Тэртээ 1984 онд барилгын мэргэжлийн 5 дугаар дунд сургууль нэртэйгээр үүсэн байгуулагдаж байсан техник технологийн дээд сургуулийн түүхт 40 жилийн ой өнөөдөр тохиож байна. Өнгөрсөн хугацаанд барилгын салбарын бүтээн байгуулалтад мэргэжилтэй ажилтан бэлтгээ зогсохгүй шинэ боловсролын өнгө төрхийг гаргаж олон улсад магадлан итгэмжлэгдэж үндэсний хэмжээнд 3 удаа магадлан итгэмжлэгдсэн чанараа баталгаажуулсан сургууль болон энэ хугацаанд хөгжижээ. Техник технологийн дээд сургууль нь тэртээ 1984 онд барилгын мэргэжлийн 5 дугаар дунд сургууль нэртэйгээр үүсгэн байгуулагдаж өдгөө 40 жилийн өдөө золгоод байна. За үүсгэн байгуулагдсан цагаас хойш өнөөдрийн байдлаар дэрэгдээ техник технологийн политехник коллеж, Монгол ГЭС-ийн техникийн коллеж гэсэн бүрэлдэхүүн сургуультайгаар үйл ажиллагаа явуулж байна. За техник технологийн дээд сургууль нь өнөөдрийн байдлаар 10,000 гаруй суралцагчтай 20,000 гаруй залуучуудыг ажил хөдөлмөрт бэлдэж хөдөлмөрийн зах зээл дээр гаргаж 250 гаруй багш ажилтнтай үйл ажиллагаагаа явуулж байгаа юм а. За энэ хугацаанд бол бид нар Монгол улсын бүтээн байгуулалтын салбарт мэргэжилтэй ажилтан бэлтгээ зогсохгүй шинэ боловсролын одоо шинэ өнгө төрхийг гаргаж олон улсад магадлан итгэмжлэгдсэн, за үндэсний хэмжээнд 2 3 удаа одоо магадлан итгэмжлэгдсэн чанараа баталгаажуулсан ийм сургууль болсон байна. Цаашдаа бол манай одоо сургууль маань маш олон техник технологийн чиглэлийн мэргэжлүүдийг дэлхийн одоо зах зээл дээр байгаа хамгийн эрэлттэй байгаа мэргэжлүүдээр ажил хөдөлмөрт нь одоо залуучуудыг бэлтгэх мэргэжлийн одоо анхан шатнаас магистрийн түвшинд, цаашлаа докторийн түвшинд, агсын түвшинд одоо сургалтын үйл ажиллагааг зохион байгуулахаар зорилго тавьд явж байна. Тэгээ бид нар бол 2025 26 онуудад бол техник технологийн IT их сургууль болох ийм том зорилгыг тавиад ажиллаж байна. За манай компанийн хувьд юу гэхээр бид нар Komatsu брэнд яг аль биесны дистрибьютороор Монголын одоо уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулаад 15 дахь жилдээ ажиллаж байгаа. За тэгээд энэ брендийн маань ерөөсөө гол одоо үн цэнтэй зүйлүүдийн нэг бол яа харахгүй ур чадвартай, мэдлэг ур чадвартай хүний нөөц байдаг. Аа тэгээд энэ IT-ийнхаа хамт олонтой бид нар маш олон жил энэ одоо хамтын ажиллагаагаа бол үргэлжлүүлээд өнөө хүртэл одоо амжилттай явуулж байгаа. За тэгээд IT-гаас төгсөгч нар одоо тэ манай компанид одоо игнэнд маань нэгдээд цаашдаа шилдэг ур чадвартай ингээ инженер техникийн ажилтнууд ингээ явж байгаа маш олон олон амжилтууд байгаа. Өнгөрсөн хугацаанд барилгын салбарын бүтээн байгуулалтанд мэргэжилтэй ажилтан бэлтгээ зогсохгүй за шинэ боловсролын өнгө төрхийг гаргаж олон улсад магадлан итгэмжлэгдсэн үндэсний хэмжээнд 3 удаа магадлан итгэмжлэгдсэн чанараа баталгаажуулсан сургууль бол техник технологийн дээд сургууль юм а.